Сайн байцгаана уу? Та бүхэндээ өнөөдөр хуванцар савны хэрэглээний тухай мэдээлэл хүргэж байна. За Монгол улсын нийт хүн амын 70 гаруй хувь нь хүнсний хэрэглээндээ зориултын бус хуванцар савыг хэрэглэдэг. За хүнсийг бохирдуулагч олон нэр төрлийн хүчин зүйлс байдаг. За үүнээс хорт нэгдэл, байгалийн хорт бодисууд гэдгээс гадна хүрээлэн буй орчны нөлөөгөөр хүнсийг бохирдуулагч бодисууд бол байж идэг. За эдгээр хүрээлэн буй орчны нөлөөгөөр хүнсийг бохирдуулахдаа бид хуванцар савны хэрэглээнээс үүсэн хүрээлэн буй орчны нөлөөгөөр хүнсийг бохирдуулж идэм байна. За эдгээр хуванцар савнд нь бидний түгээмэл хэрэгэлдэг. За шар өнгөтэй канистр, за мөн том цэнхэр ийм хуванцар савуудыг бол түгээмэл хэрэгэлдэг. За эдгээр хуванцар савнд усыг зөөвөрлөх, усыг хонуулснараа бидний усанд хүнсийг бохирдуулагч хүнд металл буюу хар тунгалаг, формалдегид, формалин гэсэн хүнд металлууд ялгарч идэг химийн бодисууд. За эдгээр химийн бодис нь бидний бие организмд эрүүл мэндэд маш муу хор нөлөө буюу хорт хавдар үүсэх үндсэн гол шалтгаан болж байна. Хүнсний зориулалтаар хэрэглэгдэж байгаа тосны канистр том цэнхэр савнд усыг зөөвөрлөх, усыг хонуулахад хүнд металл болох хар тунгалаг, формалин, формалдегид гэсэн химийн хорт нэгдлүүд бол тосны канистр 500-аас 800 дахин, цэнхэр савнд 60-аас 72 дахин Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас зөвлөсөн зөвлөмж хэмжээнээс илүү хорт нэгдлүүд бол бий болж идэгөө. Тэгэхээр бид бүхэн энэ цэнхэр сав, тосны канистрыг хэрэглэх нь бидний бие организмд хорт нөлөөтэй буюу эрүүл мэндэд хорт хавдар үүсэх үндсэн шалтгааны нэг болдог. За жишээлбэл хар тунгалаг гэхэд хүний бие организмд хоригдлагдвал мэдрэлийн системд нөлөөлөх, за мөн бөөрийн үйл ажиллагаанд нөлөөлөх, цусны даралт ихсэх байдлаар даамжирч халдварын бус архаг хүчлийг үүсгэж идэг. Тэгэхээр эдгээр усны савнд бол нэг удаа хонуулах маш олон дахин давтамжтай хонуулахад хүнд металл хорт нэгдлүүд үүсгэж байгааг бол мэржлийн хяналтын шинжилгээгээр баталсан байна. За тэгэхээр бид нар хүнсийг бохирдуулагч энэ хорт нэгдэл буюу химийн нэгдлээс урьдчилан сэргийлэхийн тулд мэргэжлийн аюулгүй байдлын үндэсний шинжилгээний лабораториор баталгаажсан хар тунгалаг, формалин, формалдегидийн хэмжээг шалгуулсан зөвшөөрөгдсөн Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас зөвшөөрөгдсөн зөвлөмж хэмжээнд заасан савыг хэрэглэх нь бид нар эрүүл мэндэд маш их тустай байна. За бид нар бол аль болох мэржлийн хяналтын лабораториор шалгагдсан хуванцар савыг та бүхэндээ хэрэглэхийг бол зөвлөж байна. За энэ сав нь бол үндэсний аюулгүй байдлын лавлгаа лабораториор бол баталгаажсан. За хар тунгалаг, формалид гэх мэт хүний биед хор хөнөөл учруулж байгаа бодисын шинжилгээнд бол зөвлөмж хэмжээнд заагдсан эрүүл аюулгүй савыг бид нар хэрэглэх нь эрүүл мэндэд оруулж маш том хувь нэмэр болж байна. Иймээс эрүүл мэндэд хэрэгтэй зориултын савнд бид нар усаа хэрэглэхийг бол зөвлөж байна. За аль болох хүнсийг хүрээлэн буй орчноос нь бохирдуулахгүй тулд та бүхэн зориултын савнд усаа зөөвөрлөж усыг зөв ашиглах нь бидний эрүүл мэндэд маш тустай байна.